боломжоо бодит болго. Таван богт капитал. Мөхтэй захирал болон тэгж ав захирлаараасаа бас асуумаар байна. Тэгэхээр одоо банк гэдэг маань бол ялангуяа системийн банкуд гэдэг бол маш том хэмжээтэй. Тэ хэдий их найдаар үнэлэгдэх одоо активтэй. Гэтэл ийм богино хугацаанд гэж би бол одоо жишээ нь хэлэх гээд юм л да. Одоо 2 сараас ч хойш за тэгээ цагаан сар мар гэд явчин тэ. За магадгүй 3 сараас ингээд 3 сар, 4 сар, 5 сар, 6 сар гэд. За үндсэндээ нэг ийм 4 сарын хугацаанд банкуд маань бол нэлээд бас богино хугацаанд нэлээд их бэлтгэл ажлыг хийсэн болов уу гэж надад ойлгогдод байна. Тэгэхээр 5 одоо 6 сарын 30-ны өдөр одоо би яг санаж байна. Хаан банк, Хас банк тэгээд Голомт банк байсан баг. Одоо ингээд төлгөөгөө батлууллаа гэдэг мэдээлэл гарч ирсэн олон нийтэд. Тэгэхээр хоёр банкны маань захирлуудын хувьд энэ бэлтгэл ажлыг хангахад та бүгдийн хувьд сорилттой зүйл бас юу байсан болоо? Та бүгд яг өөрсдийнхөө одоо бас бэлтгэл ажлыг ингээд бэлтгэл ажлын төлөвлөгөөгөө амжилтсан батлуулчлаа тий. Тэгэхээр энэ маань өөрөө мэдээж батлж гинэ гэдэг маань бол асуудалгүй чанартай төлөвлөгөө болсон учраас бас батлж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр нөгөө талдаа юу гэж асуух гээд байна вэ гэхээр та бүхэн хэрхэн одоо бас энэ төлөвлөгөө ийм төвшөнд бэлтэж ажиллаж амжуулваа гэдэг асуултыг асуумаар. За баярлалаа, сонирхолтой асуулт асууж байна. За мэдээж арилжааны банкуудын хувьд бол хууль 1 сарын 29-ний өдөр батлагдаж гарсан байгаа. За тэрнээс хойш бол банкны удирдлагууд, хувьцаа эзэмшигчид төлөөлөл үдирдах зөвлөлийн хурлаа хийгээд тэгээ за энэ хуулийг бол талархан дэмжиж байна. Энэ хуулийн дагуу бүх арга хэмжээгээ авна. Энэ олон нийтэд хувьцаа худалдаах үйл ажиллагааг дэмжиж байна гэдэг хамгийн ихний зүйл маань бол мэдээллийг дэмжиж байна гэдэг тухай олон нийтэд бол мэдээл хүрэх байсан. За мэдээж дотроо бол яг л энэ нөгөө IPO хийж байгаатай холбогдуулаад бусад бүхэл IPO хийж байгаа байгууллагуудын адилаар бол нэлээд их ажил хийсэн. За ингээд ажлын хэсэг байгуулагдаад хамтран ажиллагч мэрэгжлийн байгууллагуудаа сонгож байгаа. Гол андрайтер компаниа сонгоно, хуулийн фирмээ сонгоно, аудит хийж байгаа компани тэднэртэй санхүүгийн консент лет авна гэж байгаа. Тодорхойлон баталгаажуулах энэ аудитын санхүүгийн аудитаа баталгаажуулах компаниа сонгоно. Тэгээд үнэлгээ хийх хамгийн чухал нь үнэлгээ хийх гэж байгаа компаниудаа. Эдгээр компаниуд манаас олон улсын стандартын дагуу үнэн зөв бусдын өмнө эрх бүхий те бусдын өмнө хүлээх чадвартай ийм компаниудыг сонгох тал дээр бас зөндөө ажилласан. За тэгээд сая нөгөө Монгол банкны тэргүүн дэд ерөнхийлөгч Баярсайхан дарганы төр ярьж байна. За ингээи 3 сарын 26-ны өдөр бол төлөвлөгөөний тухай журам гарсан байгаа. Тэгээд энэ төлөвлөгөөний журамд нийцүүлээд бид нар тодорхой хэмжээний хэдийн цаг хугацаа богино байсан ч гэсэн боломжит бүх байдлаараа судалгаанууд хийсэн байгаа. Зах зээлийн судалгаанууд хийн, танталтын судалгаанууд хийн, хөрөнгө оруулагчдын судалгаа хийн. Тэгээд энэ хөрөнгө оруулагчдын судалгаа дотор нь гадны байгууллагууд, олон улсын банк санхүүгийн байгууллагуудын доторх дотоодын Монголын хөрөнгө оруулагч нар стратегийн хөрөнгө оруулагч гэж хэн байх юм бэ гэдэг тодорхойлтой сахиулал зөндөө их ажлууд хийлээ. Тэгээд эдгээрийг хийж бүгдэр ингээд баталгаажуулаа. Тэгээд яг банк өөрөө бол дотроо нэлээд сайн ярилцж байгаа. Тэгээд дотоодоо түүцийнхээ хурлаар, хувьцаа эзэмшигчдийнхээ хурлаар баталгаажуулаад Монгол банк санхүүгийн зохицуулах хороонд өгөөд төлгөө батлагдсан байгаа. Тэгээд энэ төлгөөнийхэд ангуулаад ажиллаа хийгээ явж байна. Гэтэ энэ дээр босдог их чухал ажил бол зөвхөн энэ IPO хийхээс гадна цаашдаа бол жижиг хувьцаа эзэмшигчд орж ирэх гэж байна. Тэгэхээр тэдний эрх хэшгийг хамгаалах ёстой. Тэдний оруулах хөрөнгө оруулалтанд тохирсон бизнес төлөвлөгөөгөө бас шинчлэх бас их нэлээд том ажил хийлээ. Дунд хугацааны бизнес төлөвлөгөөгөө дахин эргэж харж боловсруулаа. Тэднэрт хамгийн ашигтай таатай хөрөнгө оруулалт хийх боломжтой байх тал дээр нь бас ингээд зэрэг зэрэг зөндөөлөх ажлуудыг хийж гүйцэтгэж байна. За, цэвж үзэхлээд бас ямар онцлох зүйл бэлтгэл ажлыг хийж ахт танд болон танаа багийнханд илүү ингэж анзаарэгдэж харагдав гэдэг дээр. За, юуны өмнө энэ банкны реформ бол би бол маш зөв сад банкны салбарын шинжилгээг үзэж байгаа. Энэ бол олон дэлхийн олон улс ч гэсэн мөрддөг сайн жишээ байгаа. Тэгээ манай банкны хувьд ч гэсэн ойрын ер нь бол 5 жилд нэг иймэрхүү реформ болох болов гэсэн хүлээлттэй байсан. Зарим нэг одоо стратегийн төлөвлөлтүүдэд болс тэр нь тойлд болж хийжсэн. За, нэг жоохон сюрприз юу байсан бэ гэхээр дөрөвөлтэй хугацаанд богинохан байсан.
бид нар хэрвээ боломжтой байсан бол бас dual listing бол дотор бол бас бодож исэн. А тэгээ цаг хугацааны богинохан байсан бол та ямар ч ихний хэлжинд Монголынхаа өрнгийн бирж дээр авцаа гаргаад дараа нь dual listing-ийнхаа боломжуудыг бол нээлттэй үлдээсэн байгаа. Тэгээ сая мөхтөө захирал хэлж гин богино хугацаанд бол маш их ажил хийгдсэн. Ялангуяа хуулийн татрын зөвлөхүүдтэй хамтарч ажиллалаа. Маш олон одоо хууль журмуудыг хооронд нь уялдуулах ажлууд бас нэлээ хийгдсэн. За тэгээ банк бол ихэвчлэн бол ойрын 5 жилийнхаа хугацааг дандаа харж идэг. За IPO төлөвлөгөөтэй холбоотой нэгт олон нийт нээлттэй компани болохоос гадна бас төрөний нээлтэд 20% хязгаарын асуудлуудыг бас гарцуудыг шийдлүүдэд тусахыг бол одоо хууль журмын дагуу шаардсан байсан. Бидний хувьд бас 20% лимит нэг талаас шууд хамааралгүй мшиг боловч нөгөө талаас манай нөгөө группийн санхүүгийн группийн бүтцтэй болохоор тэрний бас хууль зүйн хувьд гаргалаа болох гэж бас нэлээ хамааралгүй цаг хугацаас зарцуулсан. За дараагийн бидний бас нэг том сорилт юу байсан мэхээр ер нь ковидын дараа эдийн засаг хэрхэн сэргэх юм, макро эдийн засгийн үзүүлэлтүүд ямар байх нь, банкны сектор, бизнесийн орчин таамаглах бас хэцүү байлаа. Тэр бүх таамагаас шалтгаалаад банкны үнэлгээ, банкны стратегтэй шууд холбоотой байдаг. За эцэст нь одоо хамгийн том сорилт бол зах зээлийн багтаамж байна уугүй юу гэхдээ олон төрлийн судалгаа хийлээ. Гадаадын дотоодын бас зах зээлийн судалгаанууд хийсэн. Тэгээ ямар ч сан цаг хугацаанд бид нэр Монгол банк болон санхүүг зөвсөл хороонд төлөв өгөөд тэгээ нэг сарын өмнө бол баталгаажуулж авсан байгаа. Тэгээд одоо бүхэл системийн банкуд одоо IPO-гийн төлөвөнд төлөвлөгөөнийхөө дагуу гүйцэтгэл одоо үлдээд байна та. Боломжо, бодит болох. Таван бүгд капитал.